Dime Jesus, хэн баяр та? Миний бүх зүйлээр хангаж өгдөг талархын Jesus. Гомдор хайрлагч эзэн дөргий. Амен. Өргөө, өргөлдөө хараа шигээ. Хамгийг цэхрэгч хадийхан харамгийгээр өргөө. Зүрх сэтгэлийн золиос зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, харин өргөө. Зүрх сэтгэлийн золиос зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, Иесус тэнд харин өргөө. Үгөмөр, үгөмөр, хайрлагч эзэн дүргий. Өргөө, өргөлдөө хараа шигээ. Хамгийг захирагч хадийхан харамгийгээр өргөө. Амен. Зүрх сэтгэлийн золиос зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, харин өргөө. Сэтгэлийн зөвхөн зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, харин өргөө. Иесус, эмээсээ та бидний бүхнээр хангадаг. Харин би танд бүх зүйлийг зориулж байна Иесус. Үстэт тадрхи ава О бохуйт Бүгрэм татгуулсга Зүрсэтэ тэна Зовти бохандашна Хэри норго Үстэт баярла Эри норго Бүгдэрэм амар тугулсга Зүрсэтэ тэна Зовти Эмээсэн зөвхөн танд очтой. Зүрх сэтгэлийн золиос зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, харин өргөө. Зүрх сэтгэлийн золиос зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, харин өргөө. Зүрх сэтгэлийн, зүрх сэтгэлийн золиос зүвхтийн бурханд очлоо. Харин өргөө, харин өргөө. Харамгийгээр өргөө. Тэмээ Иесус, миний бүх зүйл таних. Бид тэнийс юу гэж харамсахыг хүсэх байна гэсэн танд баярлалаа. Амен. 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 Бид тэрэ үржлүүлээ эзнийг юм дуулцсан. Дахин амьсан. Миний ганц найдлаа. Гүнийг зовлоо. Надаас айлуулсан. Харин ихэнцэн намайг үдэрдаа Хүр баярыг амдрэлт маань дүүргэн авчирсан Ихэнцний ганц хүү Есүс миний төлөө Дэлхий дээрээ
목 힘이 기네 부디 고칠사 아멘 내게 내 복되었어 미리 했지 함창을 통한 사인 내게 내사 미리 가졌다 부디 그저부터 나타세도 사 리기 헤든 남의 굴들다 골바이리게 만 둘은 앞질사 이 헤즈넷 댄히 둘수간 이그닉 토슬라 봉히 지힌 마얀 바티트 글테바트 예수스 크리스티 토스 남지 우틴 앤드리아 대힌 앤드르사 미니 가스나 은이기 저버터 나타 세토사 이기 헤쨍 남의 구들다 보르바이리 갠드르만 두르갱 앞칠사 이 헤쨍 텐 이 헤쨍 텐 올쩍후이 후르텐 두니 두르 야막 텐스네
гэсэн таны хаар хизээч хувиршгүй миний төлөө хийсэн бүхэн зүрхэн мэн сийлэгцэн танаа мэгүр гэж гайхшруулхан таньяраа бахархтаа таны хийж чадахгүй зүйл гэж амьдралд минь үгүй үзэгслэн алдартай хинтэж зүрлэш би бүх өдрүүд энэ танд таалагдхи хүсч байна бас гиде эндэр хийвэн зохогч та надад хайртай хэмс хүртээ би таны үргэлж магтах болон үцэгслэн алдартай хинтэн сүрлэш бүх өдрүүд бэн тэнс таадагдхи хүсвэн Дэрлиг бэ
Халелуя. Хайр ивэл нэг үсэл дүүрэн. Бурхан аваа тандаа баярлалаа. Эзэн минь бүх хүндэтгэл, бүх магтаал, бүх алдар зөвхөн таних эзэн минь. Үхээсээр аргагүй байсан биднийг аварсан нь та. Өөрийн хөөхд болгосон нь та билээ эзэн минь. Хамт энэ та чуулган бид 11 цагийн их мөрөглөөрөө бүхий л зүрх сэтгэлээ танд өргөж үннээрээ сүнсээрээ таны өмнө мөргөж байна. Өө эзэн минь хүлээн аваач. Тэнгэрийн цонхоо нээгээч. Энэ газар улам бүр дүүрээч. Ариун сүнсээрээ биднийг удирдаач. Дайлдаж өгч бидний зүрх сэтгэл дотор өөрийн дуу хоолойг сонсгооч. Өө эзэн минь та л хэрэгтэй байна. Танигүй бид юу ч хийж чадахгүй. Өнөөдөр энэ газар ирээд мөргөл өргөж байгаа хүн бүрийг даатах юм. Эзэн минь та өрөөгөөч. Ивэл нэгүслийг өгөөч. Итгэлийн сэргэлт, итгэлийн өсөлтүүдийг бий болгож өгөөч. Ариун сүнстэй уулзсан, Бурхантай уулзсан цаг өдрөдөөч. Тандаа бүх алдрыг өргөж, энэ дэ өргөн даатгаж, их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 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 За, бүдрэмтэ итгэлийн тунхгийн хамтдаа тунхаглая. 3-ий. Би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчит бурхан эцэгт итгдэг. Ариун сүнсээр олдож онгон Ариас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж авсан. Цовдлогдсон нас барж оршуулгадаад үхэхстийн орон руу яваад 3-р өдрөө үхлээс дахин амьсан. Тэгээд мөнхийн ус руу одож төгс Тэгэхээр баруун гарт заларсан тэнд үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хөө бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүс нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьдлт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Энэ бол бидний итгэл юм аа. Амен. За, хамтдаа дорой байхад минь хүч өгсөн багтан дуу эзэн дөргөөд аяртай сэтгэлээр эзэн бэлтгсэн өргөлөө өргөцгөөё. За гар утсуудаа бүгдээрээ унтраагаараа яг одоо энэ эзний оршихуй эзний сүнс дүүрэн байгаа учраас залбиралтаагаар эзний өмнө тийм ээ багтаараа гэж хүсэж байна. Амен Иесус. Дорой байхад минь хүч оруулж эзэн минь болсон Michezin tamini bu Itsi dotor baga bukhnes tatgalzaj chuulchadna tamini bu Захалмар гимиг минь өршөөсөн Эзэн таны нэрийг магтя Та миний бүх зүйл Унсан үйд бэн босоч Хосон айгийг минь дүрэгсэн Та миний бүх Та миний бүх зүйл
Халелуя. Ертөнцийн нүглийг өөрөгч Бурхны бяцхан хураг, нэтлүүлсэн хураг бол ирэх ертөнцийн эзэн хаан. Таны өмнө бид алдар магтаал хүндэтгэлийг өргөж, энэхүү өргөлийг өргөн барьж байна. 11 эсний өдөр хүүхдийн чуулган ба илгээлт талархлын гихмэд өргөлүүдийг өргөн барьж байна. Та өөртөө таална хүлээж аваач. Таны алдар ба таны зорилгын дагуу зүү зохистой хэрэглэхэд бидний удирдаач. Бидний гарын нүүлсийг 30-60 100 дахин нэмэгдүүлээч. Аливаа сайн үйл бүрийн төлөө юм бүхэнд элбэг баян байх ивэл өгөөч. Танд бүх алдрыг өргөж, хамтын төв цуглааны итгэгчдийн чин сэтгэлийн өргөлүүдийг өрөөж, танд даатгаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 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 За, өнөөдөр бүгдэрэг хамтдаа бас нэг, тийм ээ, одоо жижигхэн гэрчлэл бас болно. Бидэг урамшуулах ийм одоо үгийг сонсох гэж байна. За, манай 80 та ахлагч байна. Эсний өмнө гэрчлэлийг одоо тийм хуваалцах болно. Бүгдэрэг алгаас тогтож энэ дэр. Эцний өдрийн минь дээ. Амен. Бурхан бидэнд түүхийн нэгэн он цаг хугацааг өгсөн. Эдгээр оны эхний өдрүүдийн эхэнд бас итгэлийн ахын дүүс таныхаа өмнө Бурханыхаа тухай гэрчлэгээр зогсож байгаа. Энэ цагийн төлөө үнэхээр талархаж байна. Амен. За тэгээд би юуны тухай хуваалцах вэ гэхээр би гартаа юу ярьсан байна? Оны үг. За эзний үг тийм ээ? Бурханы үг. Бидэнд итгэлээрээ энэ үгийг бид нар Бурхан энэ жил надад өгж байгаа үг юм аа гэж хүлээн авдаг байгаа тийм ээ. За тэгээ миний гарт ягаад ийм олон байна вэ гэхээр би сүүлийн 5 жил за энэ жил 24 оныхоо сугалсан үгтэй нийлээд ингээд сүүлийн 6 жилийнхаа үгийг авчирсан байгаа. Амен. За тэгээд манай хамтын туяа цуглааныхан бол итгэлээр төлөвсөн эзнээс эмээхүүдээр итгэл нь өссөн бас сайхан хамт олон байгаа. А тэгээд гэвч бидний дундаас бас энэ үгээ сугалчаад тэгээд орхитдаг нэг нь байна. Үнэхээр энэ үг итгэлээр надад энэ жилийн турш Бурхны өгсөн үг шүү гэж бодоод нандинаад тэрэг жилийн турш зүрхэндээ нандинаад түүнийг сахин биелүүлдэг сайхан итгэгч нар маань ч гэсэн олон байгаа гэдэгт итгэж байна. За тэгээд энэ жил би яг ямар үг суглалаа гэдгээ энхэн бүчэд бас та нар нэг бодоорой. За тэгээд Бурхан үнэхээр гайхалтай бидний өдөр болгон өдөр тутмынхаа чимээгүй цагийг хийж яхад ч үг өгдөг, заримдаа санаандгүй хүмүүсээр дамжуулаад ч үг өгдөг. Энд тэнд бас одоо итгэлийн пост уншихад ч үг өгдөг гэл Бурхан бол байнга л үгээ өгдөг. Байнга л үгээр сургамжилж, үгээр биднийг чиглүүлж, ятаг синхруулж идэг. Тим сайхан аав минь байгаа. За, тэгэд он жил цаг хугацаанд өгөгдсөн үг гэдэг бол маш их эрхэм юм а, тийм ээ. За, тэгэд би яг энэ үгсийг мөн яг миний энэ жил надад өгөгдсөн үг гээд яг л бодход тэр жилийн туршид энэ өгөгдсөн үг л болсон байгаа байхгүй юу? Энэ үг л хэрэгцсэн, энэ үг л одоо ажилласан байгаа гэдгийг эргэж харахад үнэхээр Бурхан бол гайхалтай юм аа. Үгээр ажилтдаг түнд алдар нь байх болтугай. За 2019 онд болохоор би үгийн амьдралд сургагдах гэсэн үг авсан. За яг нөгөө нэг дуулал 1:2 харин тэрээр эзний хуйлд баярлаж түүний хуйлыг өдөр шүнгүү тунгаан бяцлагдаг гэсэн үг авсан байхгүй юу? За тэгээд бид нар болохоор библийг уншдаггүй уншдаг, дутуу дөлмөг уншина. За бүр яг үгэнд ингээд чихтэйх нь нэвтрдэггүй гэхээр ер нь тэгэл алдаа оноотой тий асуудалтай ийм л байдаг шүү дээ тий. 2019 онд үгийн амьдрал сургагдах гэдэг энэ үгийг авангуутай л аа за за би энэ жил үгийг үнэхээр гүн гүнзгий судлах юм байна гэж бодсон байхгүй юу? Үнэхээр л 2011 оноос хойш итгэгч болоод бас 8 жил өнгөрцөн байхад л яг би тэр үгэд гүн гүнзгий орж үгийн тэр амт шимтэнд бас орж исэн нөгөө л мэдхгүй. За тэгээ 2019 онд энэ үгийг сугал ингээд сугалчаад тэгэл ёстой 2019 онд би үг рүү бүр маш их тэмүүлсэн байгаа. Тэгээ үгийг тэмүүлээд одоо эзний өдөр өгдөг пастрийнхаа номлож байгаа номл тэр үгнээс гадна бас тэгээд өдөр бүр нөгөө библийг уншаад өгж байгаа үгнээс гадна илүү үгийг сурахыг маш их
хүссэн байгаа. Тэгээ 2019 онд болохоор Германаас төвдөө илгээлтийн байгууллагаас төвдөө сэргилтийн сургууль гээд сургуулийн бас хоёр ангийг дүүргэсэн байгаа. Хоёр ангийн суралцаа тэнд юу сургагдхгүй мэдээж эцний үг болон эцний ажлууд л хийгддэг байгаа. Тэгээ мөн 2019 оноос илүү нөгөө үгийг эрэлхийлж үгийн тэр тайлбарлал үгийн тэр гайхамшигтай нууцад нэвтрхийг одоо маш их хүсэмжлэх болсон учраас бас Маранатаа үйлчлэгэд нөгөө үг заадаг юм юу үйлчлэл хийдэг тийм юу байдаг шүү дээ тий үйлчлэл байдаг тэрний бас ингээл олон олон тэр төлбөртэй нөгөө нэг сургалтуудыг нь авч сурсан байгаа. Ерөөсөө 2019 онд одоо чинь одоо юу гэр бүлийн тахлын ширээ библийн дагуух санхүү гэж юу юм итгэлээ яг сайн тэмцлэр яаж дуусгахын ч гэдэг юм уу тий маш итгэвч бидэнд үргэлж асуулт болж идэг хэрхэн яахыг одоо зааж өгдөг их сайхан сургалтуудыг одоо жилийн туршид юу яасан байгаа дандаа нөгөө төлбөртэйгээр аваад сонсоол тэгээд судлаад явсан. Дараа нь тэгээд библи үндсэндээ гээд теологийн одоо товчхон тэр сургалтанд хамрагдсан байгаа. Өшөө бүр 2021 оноос эхлээд одоо нөгөө бүтэн библи төсөл гээд библийн 66 номыг одоо 9 сараас 5 сарыг дуустал яг л нөгөө нэг оюутнууд хэрхэн сурдаг тэр системээр сар болгон одоо ихэд 1 2 дугаар Тимот намыг үзэж байгаа ч гэдэг юм уу те. Ингээ шинэ гэрээ хуучин гэрээ гээд ээлжлээд явдаг. Тэр төсөлд бас хамрагдчихсан. Бүтэн 7 жилийн туршид библийг нэг нэг номоор нь ингээд наривчлан бас судалж үзэж байгаа. Тэгэхээр 2019 онд бол үнэхээр би үгийн амьдралаар сургагдж эхэлсэн жил байгаа. Амен. За тэгээд дараагийн жил нь болохоор 2020 оны үг эзнэр сонгогдох гэж байгаа байхгүй юу? Тэгээ энэ үгийг аваад маш их баярлсан. Өө би эзнэр сонгогдсон юм биш үү? Эзэн намайг бэлтгэж байгаад ингэ сонгогдсон юм биш үү? Маш их баярлсан байгаа. Та нар намайг сонгоогүй, харин би та нарыг сонгосон. Та нарыг явж жимс ургуулж, та нарын үр жимс үрд байгаасаа гэсэндэ би та нарыг томилсон. Инснэр миний нэрээр та нар эцгээс юу ч гуйсан тэр та нарт өгөх юм аа. За энэ дээр бас л нөгөө Матай 6:33, Гэтэл 23:25 гээд нөгөө санаа бас л явж байгаа байхгүй. Би та нарыг эхлээд сургадаг тий. Тэгээд үргэлж ингээд миний дотор байх юм бол юу гуйсны чинь өгөн тий. Би та нарт юу хэрэгтэйгээ мэдж байгаа гэлээд энэ дээр бас л яг л нөгөө эхлээд чи эзэн дотор төлөвшөж, эзэн дотор тий үйлчлэх зүрх сэтгэлтэй байснаар чиний амьдрал бас өрөөлтэй байх юмаа гэдэг санаа ч гэсэн бас явж байгаа. Тэгээд үнэхээр энд болохоор би юу гэж отогцсан бэ гэхээр яг л энэ үг итгэлээрээ хүлээгээд авсан. Өө би ч нэзнээр сонгогдсон юм байна штэ. Зүгээр л нэг яваад байгаа юм биш штэ. Би сонгогдсон нэгэн хин нэгэн мөн гэдгтээ бүр маш их итгэсэн байгаа. За тэгээд 21 оны үг нь болохоор эцэг ихэ хадмаа хүндлэх гэж байгаа байхгүй юу? Энэ бол үндсэндээ болохоор настангуудыг бидний ээж аваас ялгаагүй тэр настан нэг бүрийг хүндлээрэ гэсэн юм үг байсан. Энийг бас л итгэлээрээ хүлээж авсан байгаа. Эцэг ихэ хүндэл тэгвэл чиний бурхан эзний чамд өгсөн газар дээр чи урт наслах болно. За энэ цагаас эхлээл би нилээн одоо манай эсийн бүлэгт чи угаасаа манай настан буурлууд чи олон байдгийг хэлэх үү? Ер нь настангуудынхаа төлөө цоглох тийм зүрх сэтгэлийг илүү нөгөө тод өгсөн гэх юм уу те бид нар бүгдээрээ л эцэг ихээ хүндэлдэг настангуудаа хайрладаг хүндэлдэг гэвч илүү тэднэрт үйлчлэх илүү тэднэрийг өвдөж завсан үед нь эргэж тайлж асрах илүү тэднэрт зориулах илүү тэднэрийг халамжлах илүү тэднэрийг те маш үн цэнтэй хүмүүс гэдгийг мэдрүүлэх те тийм одоо үйлчлэлийг болохоор бурхан миний зүрх сэтгэлд өгөөд 21 онд бол бас үнэхээр ажилласан тэгээ мэдээч үргэлжлүүлээ ажиллаж байгаа. За тэгээд 2022 онд болохоор Тэнгэр элчийг илгээх болно гэсэн үг ирсэн. Эзний Тэнгэр элч түүнээс эмээгчдийн эргэн тойронд байж тэднийг авардаг. Үнэхээр халелуя. Баярлсан. Бидний амьдрал хүнд хэцүү, бэрхшээлтэй, яхаач мэдхгүй, асуудалтай. Үнэхээр бурханд хашгираадч, залбираадч болохгүй ч байгаа юм шиг, тийм ээ? Эсвэл ингээд мэдрэхгүй ч байгаа юм шиг, залбирах тэнгэлгүй болох үеигээл ингээд олон асуудал тулгардаг. А харин энэ үгээр маш их урамссан байгаа. Тэнгэр элчийг илгээх болно гэсэн. Тэгээд яасан гэхээр одоо ингээл тэр үед болж байгаа янз янз ингээл бэрхшээл асуудал хүнд хэцүү зовлон тэ хөл хацал ингээл юм тохиолдоход яасан бэ гэхээр энэ эзний үгээр урамссан. Өө миний эргэн тойронд тэнгэр элч нар байгаа штэ. Өөнөрөө миний эргэн тойронд дандаа тэнгэр элч нар байгаа штэ. Энд сууж байгаа ингээд намайг хүргэлцсэн байгаа юм чи. Би юунаас айх юм бэ? Бурхан туслагчаа илгээсэн байгаа. Хаа сайхгүй тэнгэр элч нар байгаа. Гэт маш их урамссан. Үнэхээр л 2022 оны туршид Тэнгэрлэгч нар биднийг хүрээсэн юм аа.
За тэгээ 23 оны үг бас их сонио. Эзэн тууштай итгэхгүй юу? Тэр нэг үгийг сугалчунгатай. Бид нар ч бас ингээл одоо тэнгэр элчнэрийг илгэн мэлгэн гэл ингээл гой гой үг өгчгээр бас их баярлнаа. Гой үг авчаал те. Заримдаа тэгүн готой бас нэг жоох ингээл гимш мимшт гэдэг ч юм уу ингээл тиймэрхүү үг авчаар би яасы баг гэл те. Тэгэл бас нөгөө гой үгэнд бас их дортой те. Тэгсэн чинь эзэн тууштай итгэхгүй юу? Гэхдээ итгэл яваад ах чинь юу гэж байгаа юм бэ те? Юу би одоо итгэхгүй байгаа юм уу? Би ч юм уу харин ч баг сайн итгэдэг шүү гэдэг бодчихгүй л хүн чинь тийм сул дараа оршихгүй. А гэтэл эзэнт тууштай итгэ гэж аахгүй. Тэгээ бодоо залбираад үтсэн чинь үнэхээр чи итгсэн л юм бол итгсэн шиг итгэж юуч байсан тууштай итгэ гэж аахгүй. Тэгээ энүүгээрээ бидний итгэлийг бүр шижир алт мэт те. Эсвэл тэр нөгөө нэг хүлийн харанхуй үндийг туулсан ч хор хөнөөлөөс айхгүй те. Юуч болж исэн эзэнт л итгэж найдвараа тавьж чаддаг. Тийм л хүмүүс болоосаа гэж эзэн үстэй юм аа. Уг нь болохоор би үнэнч шударгаар явж гуйлгүйгээр эзэнт итгэсэн учраас эзэн та намайг зөвтгөөч. За ийм сайх үгийг авсан байгаа. Тэгээд бид нар одоо ингээ гой үг авахаараа баярлаа л нэг жоохон тийм үг авчихаараа. Магдгүй чамайг эзэн гимш гэж хэлсэн бол чамаар гимшлэр дамжуулан чам сэргэлтийг өгөхийг хүсэж байгаа. Гимшлэр дамжуулан илүү их дүүргэхийг хүсэж байгаа. Тэгэхээр бурхны үг л бол үнэхээр гайхамшиг. Тэр бид нар таартай ухраас хайртай ухраас энэ үг өгч байгаа. Амен. За ингээд өнгөрсөн 5 жилийн туршид эзний энэ үг маань жил болгоно л ингээд яг л тэр жилийн өнг яг энэ үг байдаг гэдэгт та нар бас итгээд энэ жил сугалсан үгэ бодоод өмнөх жилүүдийнхийг манайхан зарим нь сайн санаж байгаа, зарим нь санахгүй мартцсан л явж байгаа. Тэгэхээр энэ жил өгсөн тэр үгийнхээ дагуу тэр үгийг бясалгаад яг тэр үгийг хэрэгжүүлж амьдарсан ард түмэн тийм л эцний дуулууртай итгэмжтэй хүмүүсд нь байгаасай гэж би танараа бас урамшуулах гэсэн юм аа. За тэгээд 24 оны шинэхэн үг маань болохоор бас их сонио. 11-ийн тушаал гэдэг юм. Тэгэхээр би 11-ийг өргөдгөө шүү дээ л эхэлж байгаа байхгүй. Би 11-ийг тууштай өргөдгөө. Ерөөсөө ингээд алдахгүй өргөдгөө шүү дээ гэж бас л бодож байгаа юм. Яагаад надад ийм үг өгөөд байгаа юм бол хэл те. Хамгийн гол нь бид нар энэ үг үнхээр өгөгцیں۔ За энэ үгийг харчаад за мэтгэл үгэн штэ гэд ингээл тавиад те нэг ингээд стенкнийхаа булан тавьчих биш. Энэ үгийг дандаа бодох хэвээр. Энэ жилийн турш бодорой энэ үгэ. Тэгээд 11-ээр 11-ийн тушаал гэдгээр эзэн надтай юу гэж ярьсан бэ гэвэл бид нар 11-ийг тушаалыг мэддэг тийм ээ. Бид нар биелүүлдэг, сахидаг, өргөдөг. Гэхдээ хүн гэдэг сул ашиг. За бид нар өнөөдөр сая төгрөний орлоготой байж агаад 100 сая төгрөг 11-ийг өргөчих юм бол за нэх яахгүй тэгэл өргөчнө штэ. За 500 сая төгрөгөөс за 50 сая төгрөг өргөчлөө. За нэх чиг юм бодохгүй та. За тэнгууд орлого нэмэгдээд эхэллээ. Бүр 10 боллоо. Сарын 20 сая боллоо. Тэгвэл яах вэ? За 10 саяас ч одоо саяны өргөчгөр чинь 9 саятай болчих штэ. Бүр 10 биш бүр 9 шүү. Гэхэл тэгж бодох ч юм уу хүн гэдэг чинь тийм сул ашгүй байгаа байхгүй юу? Тэгэд чи 50 сая орлого орлоо. Хөөх 5 сая төгрөгийн би өчгөр чинь 45 саятай болно шүү дээ. Хөөх би тэрэн дор 5 сая төгрөгөөрөө би юу яачих вэ шүү дээ. Түрээсээ төлчих байсан шүү дээ. Одоо юу гэдэг юм те? 5 сарынхаа би түрээсээ мөнгө өчөх байсан шүү дээ гэдэг юм уу. Тэгээ хүн бодож эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ хүн гэдэг чинь ийм л сул дор оршихуй учраас магадгүй 11-ийн тушаалыг өгч гэнэ гэдэг чинь итгэмжтэй сайн боол минь би чамд баг юмд итгэмжтэй байсан учраас би чамд ихийг хариуцуулах гэсэн юм аа. Харин чи миний тушаалыг сахиараа гэж хэлж байна гэж хүлээж авсан байгаа. Амен. Амен. Тэгээд баярлаа. Тэгээд эцний үгийг бас та нарыг эцний үгээр та нарыг урамшуулсан энэ цагт үнэхээр бурхандаа талархъя. Амен. Баярлаа. За баярлаа. Бид нар манай цуглаанд өөр нэг янз бүрийн юм зохион байгуулдаг шүү дээ. Тэгээд яагаад тийм ээ энэ гэрчлэлийг би найхлагчаар хэлэхийг хүссэн юм бэ гэхээр цуглаанаас хийж байгаа асууд бол ачаалбалттай шүү гэдгийг танилцуулахыг хүссэн байгаа. Зүгээр нэг үг одоо суглуулад байгаа юм бишээ. Энэ суглаж байгаа үгийг итгэлээрээ хүлээж аваад тэр үг амьдралд нь ажиллаад тэгээ тэр үгээр босгон байгуулагддаг хүмүүс бас байна шүү. Таа ч гэсэн тэгж бодороо гэж одоо хийж байгаа. Тэгээ надад бас өнгөрсөн жил үлээ тэр өнгөрсөн жил тэрний өмнө жил ч үлээ охин минь итг итгэл чинь чамайг эдгэнэ гэдэг үг авсан. Одоо пасторт одоо итгэ гэдэг үг өгөхөөр чи яах болж байна тий. Тэр жил би маш их өвдсөн байхгүй. Аюу хөцөг хөл өвдөл, нуруу өвдөл, хамгийн өвдөл бүр ингээл алхаж чадахгүй, босонгуудаа хөл дээрээ явж чадахгүй ингээл бүр тэгэл одоо өгс юм байна. Энэ жил ч гэсэн бас бүвэ чамайг хамгаалнаа гэд. Тэгээ өгс тим үг өгсөн байгаа. Тэгээд манай охин ээжд ийм өгөөд тахтаа ах авдээ гэд. Тэг үнэхээр би маш их айцтай байгаа байхгүй. Маш их зовнилттай байгаа. Гэтэ бурхан хамгаална гэсэн. Тэгэхээр яг хичнээн хэн байсан ч хамаагүй
хэрэгтэй болохоор л Бурхан тэр үгээ өгч байгаа. Итгэлээрээ бид нар хүлээж аваад тийм ээ явах ёстой юм аа. Амен. За, өнөөдөр бидэнд өгсөний үг нь Исая 43-ийн 5-аас 13 дугаар Библи байна. За, та нар слайднаас хараараа бэндэс уншаад өгье. Би умардад тэдний гаргаж өг гээд өмнө зүгт бүү саатуулгтун хөвгүүдийг минь алс холоос огтыг минь газрын хязгаараас миний нэрээр дуудагдсан хүн бүрийг авчрахтун учир нь би түүнийг алдрынхаа төлөө бүтээж хэлбэржүүлж хийсэн юм хийсэн гэж айлдана гэвээ нүдтэй боловч сохор чихтэй боловч дүлийн хүмүүсийг авчрахтун Арт түмнүүд хуран шуулж бүх үндэст нь хамт цуглах болтугай. Тэдний дундаас хин үнийг мэдүүлж урдийн юмсыг бидэнд сонсгох вэ? Тэд зүтгэгдэж болохоор гэрч нараа авчраг. Тэд сонсоод энэ үнэн гэж хэлэг. Та нар миний гэрч нар гэж эзэн айлдаж байна. Та нар мэдэж надад итгэн намайг тэр мөн гэж таниасаа гэсэндэ би та нарыг сонгосон бөгөөд та нар зарцсан нар минь юм. Надаас өмнө бурхан байгаагүй миний дараач байхгүй би зөвхөн би эзэн надаас өр аврагч үгэ мэдүүлж аварч сонордуулсан нь би билээ та нарт өөр хинч байхгүй иймээс та нар гэрчүүд минь мөн гэж эзэн айлдаж байна би бурхан өдрүүд эхлүүлэхээс ахуулна би тэр юм мутраас минь аварч чадах хинч байхгүй би үйлдвэл хэн буцааж чадах вэ амен амен за хамтдаа гэрчийн дуудлага гэсэн сэдвэр эзнийг харъя. Эхлээд найрал дууны багийн алдрын магтаалыг эзэн дөрөсний дараа онлайн ахлагч маань төлөөлөн залбирал хийж өгнө.
Жанна багтаа баярлаа. Төгсөчд сайн бурхан аавын танд баярлалаа. Эзэн минь ээ бид бүгд таны өмнө хүндэтгэл мөрөглийг өргөж өгнөсэй. Та таалан хүлээ авах болтугай. Таныг магтаж байна эзэн минь та таалан хүлээ авах болтугай эзэн минь ээ. Өчөөхөн сулдороо гим нүгэлт надаар дамжуулан өөрийн хайрдаг хүмүүсийг төлөөлөн залбирах боломжийг олгосны төлөө эзэн танд талархлыг өргөе аваа. Эзэн минь ээ та өнөхөр цор ганц бурхан. Эзэн танаас өрөө амьд бурхан үгүй лээ эзэн минь ээ. Хайртай бурхан аавын Үнэхээр бид бүгдийн хийсэн бүхий л гин үүдийг эзэн өрд өршөгөөч. Эзэн таны тэр агуу хайрын төлөө эзэн танд талархлыг өргөж байна. Эзэн үнэхээр өгөхөөс өөр арга замгүй байсан бидний өөрийн хүүхэд болгож бидний гин үглийн төлөө цорын ганц хүүгээ эзэн загалмаа дээр өргөсөн таны тэр агуу гайхамшигт хайрын төлөө эзэн танд талархлыг өргөж байна эзэн. Бид бүгд эзэн тэр л итгэлээр таны хүү болох тэр ихэн боломжийг олгохыг л эзэн танд дахин дахин талархлыг өргөж таныг магтан дуулж байна эзэн минь ээ. Хайртай бурхан аваа өнөөдөр гисэн хайртай Монгол орноо таны мотор даахын залбир эзэн минь. Эзэн ард түмний минь та өрөд өршөөгөрөө одоо эзэн минь үнэхээр хөд орон нутагт үнэхээр зас зуудтай хүнд хэцүү байдалд байна эзэн минь ээ. Малч ард түмний минь та өрөд өршөөгөөч эзэн үнэхээр зуудыг бид бүгд үнэхээр аль болохоор хохирол багтаа даван туулж чадахд эзэн та туслаарай. Цаг агарыг та харагдаж өгөөч. Бүх зүйл эзэн таны моторт байдаг лээ аваа. Эзэн мөн түүч эзэн минь үнэхээр удахгүй болох Улсын хурлын сонгуулийг онцгойлон таны мотор даахын залбирч байна эзэн. Одоо энэ цаг мөч өөсгөл эзэн бүгд залбирах болно. Эзэн энэхэр сонгуулаар ард түмэн зөв сонголтыг хийж чадахд эзэн даа туслаарай. Үнэхээр холоодоороо биш тахиараа зүр сэтгэлээрээ сонголтыг хийж чадахд эзэн даа туслаач. Үнэхээр үнэнч шударга зөвхт хүмүүсийг та гаргаж өгөөрэй эзэн. Өөрийнхөө хүмүүсийг эзэн та тэр өндөрлөг газрууд руу илгээж өгөөрэй аваа. Эзэн танд итгэдэг танд найддаг ард түмэн болгож энэ ард түмнийг өөрчлөн шинчилээж өнөөдөр энэ газар эзэн үнэхээр химшигтэн өрхөж тэр химшигтэнээр дамжуулан ард түмний минь эзэн боолчж байна. Архийн бузар мөгийн дондолтууд үнэхээр элдв янзын гаж дондолтууд үнэхээр эзэн энэ газар нь эзэн аимшигээр нүүрж байна эзэн ард түмнийг боолчж байна эзэн гинүглийн боолчлоос чөлөөж зөвхөн үннийг мэдлэгт хүрч таныг таньж мэдж танаар чөлөөлөгдсөн таны ард түмэн болгож өгөөч эзэн минь ээ. Монгол ард түмний та үрдэн өршөөж хайр нэгүүлсэд өргөж өгөөр аваа. Мөн түншлээ зэ эх орны минь өдөртөн чиглүүлж байгаа. Тэр үнэхээр бүхий л эрх мэдлэнгүүд хүн нэгэр гэзэн таны дээр өрөө яваа. Тэдний эзэн эзэн танаас имээхүй эзэн сургаж өгөөч аваа. Эзэн таныг таньж мэдэх үгүй олон олон ахан дүүс байна вэ зэ. Байна эзэн үнэхээр өнөөдрийн төр зүрийн эрх мэдл үнэхээр эзэн тэр төр зүрийн эрх мэдлийн төлөө тэмцэлж байгаа тэдний гин нүглийг өрдөн өршөөж тэдэнд ойлгуулж эзэн гин нүглийг ойлгуулж өгөөч эзэн таньд аваа баярлаа таныг л магтаж таныг алдаршуулахыг хүсэж байна аваа эзэн үнэхээр таны алдрын төлөө таны хаанчлалын төлөө зогсож энэ байгаа тэр христийн чуулган христийн бий болсон бүхий л чуулгануудыг эзэн таньд дээр өрөө яваа тэр газар зогсож байгаа христийн пасторууд болно ахлагч нар итгэлийн ахан дүүс нэрийг эзэн та өрөөж өгөөрэй та өөрийн алдрын төлөө ашиглаарай та өөрийн сайн мэдээний төлөө ашиглаарай эзэн тэр сайн мэдээгээр дамжуулан энэ Монгол ард түмэн чөлөөлөгдөх болно аваа эзэн та аль зүйлээр дүүргэж өгөөрэй эзэн минь ээ эзэн танд баярлалаа дахин дахин таныг алдаршуулахыг хүсэж байна зэ хайртай хамтын дуя цуглаанаа таны мотор даахын залбир эзэн энэ цуглаан бол таны цуглаан энэ цуглааны жинхэнэ эзэн бол та байлаа аваа эзэн бид таны дотор байж та бидний дотор байж энэ газар таны ариусны оршихуй байж таны алдрын газар тунхлагдах болтугай хамтын дуя цуглаанаар дамжуулан эзэн таны алдар таны хаанчлал энэ газар тунхлагдаж энэ Монгол орнд хэрэгтэй тэмдэг христийн болгоно та ашиглах болтугай аваа үнэхээр үүний төлөө зогсож байгаа үйлчлэлний үрийг эзэн таны дээр өрөөж анаваа үйлчлэлний үрийг эзэн үнцэнтэй байлгаж өгөөрэй үйлчлэлний үрээр дамжуулан тэрний тэр талбар зогсож байгаа үйлчлэж байгаа ахан дүүсийн минь та өрөөж өгөөрэй үйлчлэлээр нь дамжуулан гэр бүлийн ахан дүүсийн ажил төрлийн бүхэл зүйлийн эзэн та өрөөж өгөөрэй аваа эзэн танд итгэн найд чинь бидний хойч өрөөдөг болсон өсөр үе хүүхэд залуучуудаа эзэн таны дээр өрөөж анаваа эзнээс имээх нь мэрэгөө хоны эхлэл гэж эзэн танаас имээсэн гайхамшиг ирээдүйн үе хогтугай энэ бол Монгол орныг өөрчилж чадах гарамгаа удирдахчд байх болтугай эзэн үнэхээр таныг хамгийн сайн зөвлөгч сайн найз сайн удирдахч болгож тантай үргэлж цаг мөч хорн бүрийд эзэн алхаж чаддаг тийм л итгэлийн хүмүүс болгон та төлөвшүүлэх болтугай аваа эзэн минь ээ
ахмад үе таны нэр дээр өрөөж аваа. Тэдний минь эрүүл мэндийг та өрөөж өгөөрэ. Эзэн минь та тэдний минь үнэхээр ивэл эрүүлийг халд цутгаж өгөөрэ. Хойч өрөөгийнхөө төлөө цогцолтгүй залбирдаг залбирлын бааtruуд байх болтугай эзэн минь ээ. Танд бүхэл алдар магтаал хүндллийг дахин дахин өргөе эзэн минь ээ. Аваа үнэхээр дэлхийн давс суглаан болон цэвэрд хамтын төв суглааны эзэн таны нэр дээр өрөөж байна. Тэр газар үйлчлж байгаа чонгоны пастор, хон суглаан богш, мөн дээгийн ахлагч болон манзарагч ахлагч дэлхийн давс суглаанд үйлчлж байгаа Батмандах пастор болон үнэхээр түүний хайртай эрдэмжийн хүчиг эзэн таны нэр дээр өрөөж байна. Та үнэхээр тэдний юм үнэхээр улам ихээр босгон байгуулаарай. Эзэн та тэдний юм ариун сүрээ дүүргэн удирдах болтугай. Тэдний суглаан тэр газар эзэн гэрэлтэж олон олон хүмүүс сайн мэдээ тарааж тэр газрын гэрэлд авсан байх болтугай аа. Эзэн танд баярлалаа. Таныг л магтин эзэн минь ээ. Аваа озон энэ цаг таны ариун таны энэ хэр үгийн цагийг таны бодор даатгах залбирж байна. Ам нэгтгэд үг энэ газар тоглохдох болтугай. Сонсогч ихтэй сонсох түн. Эзэн таны үг энд байгаа хүн нүгрийн зөрсгөлд хүрээд тэр үгээр дамжуулан бид сэргэлтийг, ухаарлыг, гимшлийг, хүч чадлыг, итгэл найдварыг авах болтугай. Өвчтөн нийлэрэх болтугай. Итгэлээрээ сул дорой нь босох болтугай. Эзэн үнэхээр эзэн арга замгүй ус нэг нь арга замаа олох болтугай эзэн минь ээ. Таньда үнэхээр алдар магтаал хүндлийг өргөе. Энэ газар таны ариун оршихыг үрж байна эзэн минь ээ. Таньда бүхэл алдрыг өргөж таны эзэн үнэхээр үгийг тунхлах инх шаргал баасараа таны мотор даатгах чинь эзэн минь ээ. Эзэн таньда бүхэл алдрыг өргөж бүхэл залбирал гуйлтаа таны мотор даатгах бидний хайртай эзэн Иесусийн нэрээр залбирлаа. Амен. Халелуя. Амен. Энэ өдөр ч гэсэн бидний дээр бидний эзэн бурхны хүч чадалтай мотор ба дайчин оршихуу дүүрэн байх болтугай. Амен. Бидний амьдралын өдөр хоног бүр түүний нүднээс огтхонч нууцлагдаагүймаа. Тэр одоо ч гэсэн өөрийн зөв шударга мэлмигээр бидний хүн бүрийг ширтэн харж байгаа гэдэгт итгэж байна. Учир нь бидний эзэн бурхан бол амьд оршин байдаг нэг юм аа. Түүний хайр нэрэл өн мөнхөд бидний дээр дүүрэн байх болтугай. Амен. За шинэ он гарсаар сонь сайхан юутай байна. Таны амьдралд олон зүйл өрнж байгаа байх. Миний амьдралд ч гэсэн янз бүрийн олон зүйл шинэ он гарсаар одоо болсон байгаа. За гэхдээ тэдгээр бэрхшээл зовлон тэдгээр асуудлууд шийдэх ёстой зүйлүүдийн дунд бид яах ёстой юм болоо. Бид одоо энэ амьдралын энэ асуудлыг яг яах вэ гэдэг ийм зүйл бид нарт байдаг. Тэгвэл бидний итгэлийн найдвар болсон Бурхандаа хандан залбирх ёстой юм аа. Ерөөсөө л ганцхан юм. Залбирх ёстой. Амен. Бид Бурхандаа хандаж залбирх юм бол залбирч байгаа хүн бүрийг Бурхан амар тайвнаар удирдах сүнслэг ялалтыг авчирч өгөх болно. Яагаад гэвэл манай хамтын төв цуглаан дээр Бурханы залбирлын сүнс байгаа маа. Залбирлын тэр оршихуу буусан байгаа. Амен. Тэр хин залбирнам тэр хүний амьдралд бурхан хүчрэхэг ажлуудаа хийх бол. Амен. Би яах вэ? Яах вэ? Залбираад ч нэмэр алга гэхгүйгээр юу ч болсон яадагч байсан бурхан руу хандан хашгирах хэвээр, дуудах хэвээр, залбирах хэвээр маа. Тэгвэл эзэн ивэл нэг үслээ дүүргэж өгнө. Залбирлын сүнс буусныг яаж мэдж байгаа юм бэ? Бурхан биднэрт залбирлын хүслийг өгч байгаа. Бид дуртай байгаа. Залбирал бидэнд дарамт биш байгаа. Хэрэв бид залбирахгүй бол залбирах ёстой штэ, залбирах ёстой штэ, залбирахгүй байндаа гих тэр ариун дарамт бидрийн дотор байгаа. Залбирах ёстой гэдэг өөр нэхэгдэж байгаа. Энэ бүхэн бидний залбирлын сүнстэй байгааг нь илрэл юм аа. Амен. Энэ бол Бурхан биднийг өрөөхийг хүсэж байгаа, Бурхан биднийг өрөөмөр байгааг нь илрэл юм аа гэдгийг та бүхэн маань ойлгосоо гэж хүсэж байна. 2024 он маань залбирлын ялалтаар дүүрсэн он жилүүд байгаасаа яг одоо Есүсийн нэрээр энэ цуж байгаа хүн бүрийн дээр залбирлын сүнс улам бүр хүчтэй, улам бүр дүүрэн буугаасаа гэж юрэж байна. Амен. Яагаад гэвэл бид нар итгэдэг Бурханаа мэддэг хүмүүс юм. Бидний Бурхан хэн бэлээ? Бидний бурхан бол цорын ганц бурхан юм аа. Түүнээс өөр бурхан гэж энэ дэлхийдэр байдаггүй. Исая 43:11 дээр хэлсэн. Тийм ээ? Би зөвхөн би эзэн. Надаас өөр аврагч гэж үгүй гэж. Амен. Тэгэхээр би зөвхөн би эзэн гэж хэлж байгаа энэ эзэн гэдэг үг нь Яве, эсвэл Йохова гэсэн утгатай үг байна. Өөрөлдөх юм бол би бол цорын ганц бурхан бөгөөд
надаас өөр аврагч гэж байдаггүй маа гэж бурхан өөрөө өөрийгөө батлан гэрчлэн хэлж байгаа маа. Мөн 10 дугаар ишлэлийн сүүлийн өгүүлбэрт хэлсэн надаас өөр бурхан гэж байгаагүй миний дараач байхгүй. Бидний бурхан Яве, Йохувагаас өөр бурхан байдаггүй. Будда бурхан биш, бөө бурхан биш, Аллах бурхан биш, харамсалтай бурхан биш. Цорын ганц бурхан бол бидний аврагч их эзэн Есүс Христ ба Яве, Йохува их эзэн юм. Сүүлийн ишлэл 13 дээр хэлсэн. Өн эртнээс би бол тэр нэгэн мөн. Тэр нэгэн буюу хүн төрөлхтний хайгаад байгаа тэр нэг бурхан бол би мөн байна гэж хэлж байгаа. Мутраас минь аварч чадах хинч байхгүй. Би үйлдвэл хэн буцааж чадах вэ? Бидний бурхан хийвэл хинч зогсооч чадахгүй. Тэр бурхан хийж л байгаа бол хинч хоригдлж чадахгүйгээр хүчрэх ажлууд хийгддэг юм аа. Амен. Амен. Тийм учраас бид найдвартай залбирахад асуудалгүй юм аа. Бид ийм бурхантай гэдгээ мэдээд итгээд найдад залбирвал бурхан бидний амьдралд гайхалтай ажлуудаа хийх болно. Учир нь тэр бол амьд бурхан, тэр бол Йохова, тэр бол Яве бурхан, тэр бас цорын ганц жинхэнэ үнэн бурхан юм аа. Өнөөдөр энэ дэлхий дээр олон химэштэй байна. Олон хоосон хуурмаг бурхад химээгдэгчд байна. Бурхан гэдэг нэртэй боловч үнэндээ хоосон юм. Цаана нь юу ч байхгүй хоосон. Цаана нь хоосон гэдэг зүйл байгаа. Ийм одоо зүйлүүд энэ ертөнцид олон байна. Тэдгээр тгчнээ найдсан ч тэд нар жинхэнэ өрөөлийг өгдөггүй амьдрал бидний бурхан шиг ажилтгүй маа. Харин бидний бурхан бол хоосон биш амьд орчигч. Тийм учраас тийм ээ тэр бидний амьдралд ажиллана. Тийм учраас бид залбирч байгаа эцэстэн бид түүгээр дамжуулах сүнслэг ялалтыг авахтаа л авах болно. Амен. Хажуудлын үн дээлтэй 24 онд залбирлаар дүүрэн байя. Залбирлын ялалтыг авцгаая. Амен. Амен. За өнөөдрийн библийг бид нар унших юм бол Бурхнаа мэддэг хүнийг Бурхан маань гэрч гэж дуудаж байгаа. 10 дугаар эшлэлээр ингэж хэлсэн байгаа. Та нар миний гэрч гэж эзэн тунхаглаж байна. Намааг танин мэдэж, надад итгэн, намааг тэр мөн гэж ойлгох гэсэндээ би та нарыг сонгосон бөгөөд та нар зарцнаар минь юм аа. Амен. Тэгэхээр эзний зарц уу юу? Эзний гэрч гэж химбэ? Эзнийг таньсан хүн. Эзнийг буюу бурхныг тэр бурхан мөн гэж ойлгосон хүмүүс юм аа. Амен. Та бурхнаа мэдж байгаа юу? Амен. Тэгвэл та хэн байх нь вэ? Гэрч байх нь шүү дээ. Та бол гэрч байх нь байна. Эзний зарц эзний гэрч байх нь шүү дээ, тийм ээ? Бурхнаа танин мэдээд тэр бурхан бол зөв. Тэр бурхан бол цорын ганц би батланаа гэж байгаа хүн бол гэрч юм аа. Өөр бурхан байдаггүй юм аа. Би тэрийг амьдралаараа баталж яана гэж хэлж байгаа хүмүүс бол гэрч нар юм аа. Үлс номны 1:8 дээр ингэж хэлсэн байдаг. Харин ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг хүлээн аваад Ерүсалим бүх Юуда Самар тэр байтугаа дэлхийн хязгаарт хүртэл миний гэрч нар болно. Амен. Тэгэхээр Исаи номны одоо 43-ийн 10 дугаар эшлэл ба Үлс 1:8-2-ыг холжоогод ойлгвол гэрч гэж химбэ гэдэг тодорхойлолт гарч ирж байгаа. Гэрч гэж химбэ? Эзэн бурхнаа танин мэдсэн хүн. Тэгэхдээ хүний ухаан бодол, хүний мэдлэгээр биш, ариун сүнсний ойлголтоор, ариун сүнсээр бурхнаа танин мэдсэн хүмүүс олвол гэрч нар юм аа. Амен. Амен уу. Өнөөдөр та энэ газар ирээд сууж байгаа нь эзний итгэмжид гэрч болохоор сууж байгаа маа. Та бурхнаа мэддэг болохоор сууж байгаа маа. Хэрвээ та түүнийг мэддэггүй байсан бол энд ирэхгүй л байх байсан юм аа. Тийм учраас та эзэн бурхнаа мэдж байгаа тэр тусмаа ариун сүнсээр тийм ээ учигдаж ариун сүнсийг нөмөрч тэр сүнсээр бурхнаа танин мэдсэн бурхныгаа бурхан мөн химээ баталж чадах хүчрэхэг гэрчнэр байгаасаа гэж та бүгдийгээ ёрөөж байна. Амен. Тэгэхээр ямар ч тооч гэсэн өнөөдөр энд сууж байгаа хүмүүс гэрч биш байгаа байлаа гэхэд гэрч байхаар дуудагдсан хүмүүс юм аа. Бидэнд бүгдэнд мэн гэрчийн дуудлага байгаа гэсэн үг юм. Амен.
Амен үү? Цаг хор мөч болгонд түүнийгэ гэрчилдэг, эснийгэ алдаршуулдаг хүмүүс болцгоё. Үйлс ном дээр гарч байгаа одоо түүх болвол яг л ийм гэрч нарын үйлсийн тухай өгүүлж байгаа маа. Үйлс номны 3:2-32 дээр Петр ариун сүнсээр дүүрээд эзнийг ийхүү гэрчилсэн байгаа. Бүгд хамтдаа уншия. Энэ Есүсийг Бурхан амьлуулсан. Бид бүгд үүний гэрч нар мөн. Амен. Есүс үхлээс амьдсан. Би гэрчилнэ хэмээн Петр ариун сүнсээр гэрчилсэн. Тэгээд 3000 хүнийг аврал руу дагуулсан. Яг энэ бол гэрчийн амьдрал юм аа. Бурхан Израилийг ийм гэрч байлгахыг хүссэн. Бурхан өнөөдөр цуглааныг ийм гэрч нар байгаасаа гэж хүсэж байгаа юм аа. Амен. Тийм учраас бид нарт ариун сүнсээ өгсөн байгаа. Бурхан ариун сүнсээ надад яагаад өгсөн юм бэ? Тэр сүнсээр гэрчлээрэй гэж. Тэр ариун сүнс бид нарт байгаа. Тэр ариун сүнс бидний дээр чи минийх. Чи минийх гэж тамгалсан. Бид зүрхэндээ тэр сүнсний тамгатай болсон хүмүүс юм. Амен. Бид нар тэр одоо сүнсээр эзнийгээ гэрчлэвэл эзэн өөрөө ажиллах болно. Ажлын үндэ хэлтэ та бол гэрч шүү. Түүнийг гэрчлэе. Амен. Амен. За, тэгвэл гэрчлсэн бид нар яг юу хийх ёстой юм болоо? Хамгийн нэгдүгээрт нь өнөөдрийн Исаи 43-аас харвал дуудагдсан хүн бүрийг авчрах ёстой юм аа. Амен. Дуудагдсан хүмүүс гэрчхүү бол ирч чадахгүй. Гэрчсэн нь очоод дуудагдсан хүмүүсийг гараас нь хөтлөөд авчрах ёстой. Исаи 43-ийн 7-д ингэж хэлсэн байгаа. Миний нэрээр дуудагдсан хүн бүрийг авчир. Алдрынхаа төлөө би түүнийг бүтээсэн, би түүнийг бий болгож хэлбэршүүлсэн гэж хэлсэн. Бас 6-р эшлийн сүүлийн хэсэгт ингэсэн байгаа. Хөвгүүдийг минь алс холоос, охтыг минь газрын хязгаараас авчир. Амен. Бурхнаасаа хол, газрын хязгаарт байгаа Бурхны охид хөвгүүд буюу дуудагдсан хүмүүсийг Бурхан руу нь авчрах хүмүүс болвол гэрч нар болох бид нар юм аа. Амен. Бид нар ч өөрсдөө өөр хин нэг нь итгэмжт гэрчээр эзэн дээр ирсэн байгаа. Амен. Надад сайн мэдээ олон удаа иржсэн. Хамгийн анх би 94 онд сайн мэдээ сонссон баггүй. Оюутны ширээнд байхдаа манай найз гэрч болоод намайг эзэн лүү дагуулсан. Тэгээ би тэр найзынхаа сайн мэдээг сонсон сүмдний явсныхаа дараа тэр сүмээс гарахдаа би тэр хүмүүсийг шоолоод явж ирсэн. Солиотой хүмүүс байх юм аа гэж. Ийм солиотой хүмүүс хаана байдсан бэ? Эдгэр шиг л болчихгүй юмсан гэж. Дараа нь дахиад 99 оны үед сайн мэдээ ирсэн. Тэр хоёр хүнээс би зугтсан. Тэр хоёр гэрчээс зугтсан. Гэрээ зааж өгөөг утсыг нь аваагүй над руу маш олон залгсан. Би дуудлагын аваагүй харийн шашинд орохгүй гэж би дотроо бодож ирсэн. Дараа нь дахиад тийм ээ одоо 2000 он сайн мэдээ ирсэн. Энэ бол бурхан бол намайг авханд оруулсан. Яалтчгүй байсан. Энэ хүн сайн харагдахгүй бол цалинга авч чадахгүй байж магадгүй. Тийм учраас би тэр хүн сайн харагдахын тулд сүмдэн дагж яваад тэгээд бурхны өмнө хүрчилсэн байна. Тэгэхээр итгэмжид гэрчүүдээр дамжуулан дуудагдсан хүмүүс бид нар бурхан руугаа очдөг юм аа. Тэр хүмүүсийг авчрах гэрчин бид нар юм аа. Бидэнд яг ийм гэрчийн дуудлага байгаа юм аа. Амен. Яагаад бид нар заавал тэднийг авчрах ёстой гэж? Бид нар өөрсдөө зүгээр итгээд явж очиж болохгүй юм уу? Яагаад заавал би гэрч болж хүн амьтнаа авчирдээ би зүгээр итгэгч баймаар байна гэж та нар бодчихж магадгүй юм. Тэгвэл бурхан үгүй ээ гэж байгаа. Яагад гэвэл бурхан 7-р эшлэлээр хэлсэн байгаа. Бурхан тэдгээр хүмүүсийг өөрийнхөө алдрын төлөө бүтээж бий болгож хэлбэршүүлсэн. Бид бурхны алдрын төлөө үйлчлж байгаа үйлчлэл маань гэрчийн дуудлага юм аа. Амен. Бид бурхны алдрын төлөө тэдгээр охид хөвгүүдийг нь авчрах ёстой. Тэдгээр охид хөвгүүд дуудагдсан хүмүүс бурхан дээр ирэхээр тэднээс бурхны алдар толны тусгал мэт гэрэлтэх ёстой юм аа. Тэгээ тэр алдар нь тэдний алдар болох ёстой юм аа. Амен. Амен. Хүмүүс манай цөлөний зарим хүмүүс манай пастор яг нар шиг гэдэг байхгүй ингээ бөрийнхөө царайтай. Тэгээ урд ингээ зогсохороо заримдаа ингээ гэрэлтээд байдаг нар шиг. Тэгээ би эхэндээ намайг бөрийн хэл гэж юм да гэж утсан. Сүүлдэн би баярлсан. Аа, эзний алдрын гэрэл эндэр дээр байхад цатарч байгаа юм байна. Өө баярлаа. Амен эзэн минь. Тэгээд яасан бэ? Эзний алдрыг харуулах гэсэн биш, өөрөө алдарсан, өөрөө нар шиг пастор. Нар чи одоо алдартай үсттэй тэнгэрт банддаг нар тийм ээ. Нар шиг пастор болоод хуурцсан. Өөрөлдөх юм бол бид бурхны алдрыг харуулахад тэр нь бидний алдар болдог.
Мосе Синай уулын дээр 40 хоног бурхантай уулзсан. Уулнаас бүүжрэхэд Мосегийн нүрнээс бурхны алдрын гэрэл цацарчсэн, тийм ээ? Тэгээд хүмүүс Мосег харж чадахгүй гялвжсэн. Нүд гялбам од шиг болсон гэсэн үг байхгүй юу? Тэр нь Мосегийн алдар байсан гэсэн үг. Үүний төлөө гэрчлэр бид нар хүмүүсийг авчрах ёстой юм аа. Энэ алдрыг бурхан авмаар байгаа юм аа. Гэтэл бурхны охид хөвгүүд дуудагдсан хүмүүс нь өнөөдөр төөрч бүтэлсэн байна. Замаасаа хазаасан байна. Тэд алдраа үхэрт, хаданд, чулуунд, ууланд, наранд, саранд, зурганд өргөж байна. Тэд хоосонд алдраа өргөж, тэд өөрсдөө ч хоосон болж байгаа юм аа. Өнөөдөр дуулал номны 109-ийн 19-аас 21-дэр ингэж хэлсэн байгаа. Хориот тэд туглыг бүтээж, цутхмал хөрөгт мөрөгцгөөсөн. Өөрсдийн алдрыг ингэж тэд өвсөддөг үхрийн дүрсээр сольж, агуу зүйлийг Египтэд хийсэн аврагч бурхнаа тэд мартсан юм. Амен. Өөрөглөх юм бол хориот байгаа буюу тиймээ цөлд байгаа израильчууд бурхнаа туглаар сольсноор өөрсдийн алдрыг тугалд өргсөн, үхрэнд өргсөн, тэгснэрээ тэд өөрсдийгээ бид бол үхэр юм а гэж хэлж байгаа та адилхан байхгүй юу? Хамгийн гол эзний өгсөн илчилт энд байгаа. Яагаад энэгээр номлсон юм бэ? Яагаад гэвэл эзэн энийг илчилсэн байхгүй юу? Хүмүүсийг авчрахгүй бол тэд алдраа хоосонд өргөөд өөрсдөө хоосон болж байна. Өөрөлдөх юм бол хэн юунд итгэж найдан тэр хүний мөн чанар тэр зүйлтэйгээ адилхан болตก. Хэрвээ тэд хоосонд итгэж, хоосон зүйлд алдраа өргөжөөвөл, хоосон зүйлийг алдаршуулвал тэд өөрсдөө хоосон болно хувирдаг. Тийм учраас буддийн шашин байна. Хоосны тухай, хоосон мөн чанарын тухай яриад байгаа байхгүй. Тэр зөв байхгүй. Яг бол угаасаа буддийн шашны ард юу ч байхгүй, хоосон л байгаа. Тийм учраас тэд хоосон мөрөгдөг учраас хоосрох тухай, хоосны тухай ярьдаг. Гэтэл бидний бурхан эзэн бол хоосон биш юм аа. Амьд оршигч юм. Бид түрүүн хэлсэн тийм ээ. Би бол цоргоос, дадаасөр байдаггүй. Аварсан нь би. Миний дараач байхгүй гэж бурхан хэлж байгаа. Тэр бол амьд оршин байдаг бодит эзэн юм аа. Бид түүнд алдрыг өргөвөл бид ч гэсэн амьд байна. Бид ч гэсэн үхлийн дараа бодтоо байна гэсэн үг юм. Гэтэл бид хоосонд тийм ээ мөргөөд, хоосонд алдар өргөөд байвал өөрсдөө хоосонтойгоо адилхан болно завхардаг юм аа. Тэдгээр шүтэнүүдтэйгээ адилхан болตก. Өнөөдөр Монголд маш олон охид хөвгүүд мангаст мөрөгч байна. Мангас гэж тустай юм байхгүй. 15 долгоотой атгалжин хар мангас тийм ээ? 25 долгоотой толгоотой хоргалжин хар мангас үлгэр дээр гардаг. Тэр мангасуудыг бид нар харъя гэвэл сүм хийдээр яваад харуул харагтана. 15 долгоотой 25 гар хөлтэй ийм дүрсүүд олон байна. Өнөөдөр хүүхдүүдийн тийм ээ одоо янз бүрийн одоо номнуудад эсвэл янз бүрийн одоо тэр компьютер болон зурагтаар үзэж байгаа кинонууд дээр тэдрийг бид нар элбэг олж харна. Тэдгээр зүйлсүүдэд охид төвгүүд мөргөж тэгээд тэд өөрсдөө тэр мангастай адилхан болно. Тэдний мөн чанар өөрчлөгдөж байгаа. Энэ бол маш аимшигтай үзэгдэл юм аа. Тэдрийг гэрчүүд бид нар авчрахгүй бол тэд өгнө бурхны алдар байхаар бүтээгдсэн боловч тэр бурхны алдрыг тэд хоосноор сольсноор өөртөө ч хоосон болоод бурхныгаа ч гутааж байгаа. Ийм аюултай үзэгдэл болж байгаа учраас гэрчнэр бид нар зүгээр суужаж болохгүй маа. Амен. Бид өөртөө байгаа бүх хүч чадлаа дайчлан тэдгээр дуудагдсан охид хөвгүүдийг бурхан руу нь авчрах ёстой юм аа. Өнөөдөр Монголд олон хүмүүс мөнгийг шүтэж байна. Мөнгөнд алдрыг өргөж байна. Мөнгийг мандтугаа гэж хэлж байна. Тэгснээрээ тэд өөрсдөө мөнгөний бурхан маммонтай адил болчихно. Мөнгөний бурхан бол маш залхаа, маш хуурамч, маш олон нүртэй. Тийм учраас нийгэм дүндэр залхаа, хуурамч, олон нүртэй хүмүүс олон болж байгаа. Өнөөдөр хүмүүс садар самууныг завхаарлыг шүтэж байна. Гэр бүлээс гадуур харилцааг хүмүүстэй гой зүйл гэж ойлгож, түүнийг зүрхэндээ нандгинж байна. Тэгснээсээ болоод өөртөө тийм амьдралд автаж тэр амьдралыг зөв эрүүл гэж үзэж түүний үр дүнд өнөөдөр нэг юм маш олон гажи үзэгдэл гарч байна. Итгэшгүй өвчин тусаж маш олон хүмүүс үхэж, тийм ээ? Инснээр бурхны алдар байх ёстой нөгөө хүмүүс мэнь бузар булаагийн алдар болж мөхлийн зам руу явж байгаа шүү дээ. Шүтж байгаа, итгэж байгаа, найдаж байгаа, алдрыг өргөж байгаа тэр зүйлтэйгээ адилхан мөн чанартай болно хувирч байгаа. Тэгэхээр та нарын нүдэнд өнөөдрийн нийгэмд энэ бүх зүйл харагдаж байгаа гэж итгэж байна.
харагч байгаа зү тийм ээ. Бид нар зүгээр хараад шогшроо суугаад ах уу? Хүмүүсгээ зангидаал толгоос ихсрээл суугаад ах уу? Тэр бол гэрчийн хийдэг ажил биш юм аа. Гэрчийн дуудлага юу юм бэ гэдгийг бид нар ойлгох ёстой. Гэрчийн дуудлага бол тэдгээр дуудагдсан хүмүүсийг бурхан руу авчрах. Бид нар зүгээр авчраа л болоо. Бусдын бурхан хийн. Жишээлх юм бол Исаи номны 49-ийн 19-21 дээр ингэж хэлсэн байгаа. Үзэгт үн би шин зүйл хийх бөгөөд одоо тэр нь соёолж гарна. Та нар үнийг мэдхгүй гэж юу? Би зилүүд газарт зам тавьдаг. Цөлд гол урсгадаг. Сонгосон нар төмнөө ундаалахын тулд зилүүд нутагт би усыг сойрхож цөлөөр гол урсгах учраас хээрийн араатнууд цөөвөр чон тэмээн хируулуудч намайг алтаршуулна. Өөртөө би болгосон нар төмн миний алдар магтаалыг тунхаглана. Амен. Бид нэр очоод амьдралын гэрчлээ яриад сүмрүү бурхан руу дагуулад ирвэл бурхан тэр цөл газар шиг тэр хатсан газар шиг амьдралд гол урсгана. Тэр хатсан газар тэр цөл газар шиг тэр хагсарсан үхмэл сүнс нь бурхан ам өгнө гэж юм. Тэгээ бурхан хэлж чи мэдхгүй гэж юу? Би тийм ээ цөлд одоо гол урсгадаг. Зилүүд газар зам тавьдаг. Намаг бүр цаан чин сөөвөрч гон тэмээ хэрвэл хээр аратан хүртэл алдаршуулдаг. Тэд нэр хүртэл над алдар өргөдөг. Чи намаг энийг хийж чадахгүй гэж бодоод байна уу? Гэж бурхан асууж байгаа байхгүй юу? Амен. Тийм учраас бидний үүрэг юу вэ? Тэр хүнийг аврах нь бидний ажил биш юм аа. Тэр хүнийг дагуулж авчрах нь бидний ажил юм аа. Тэр хүнийг бурхан руу дуудаж авчрах нь бидний гэрчийн үүрэг юм. Тэрний төлөө бидэнд гэрчлэл байгаа. Тэрний төлөө бидэнд ариун сүнсээ эзэн сойрхсан юм аа. Тэр сүнс өөрөө энийг хийдэг юм аа. Амен. Гэрч ганцаараа хийдэггүй ариун сүнс хийдэг. Тийм учраас өнөөдрийн Исаия 43:5 дээр бүэ би чамтай хамт гэсэн. Бид нар төгсөн Йошуа ном дээр бас юу гэсэн бэ? Би чамд тушаасан бус уу? Тууштай бөгөө зоригтой бай. Бүү цочирд, бүү шантар. Хаа явсан газар ч чиний бурх эзэн чамтай хамт байх болно. Амен. Энд дээр юу гэсэн? Тууштай бөгөө зоригтой бай. Амен. Халелуя. Амен. Бид хүнээс айж, хүнээс эмээж, шантарч хашрах ирэхгүй байхгүй юу? Ирэх байхгүй. Хэрвээ тэгж байгаа бол бид нар бурхнаа гомдоож байгаа. Бид нар нүгэл үлдчихэж байгаа хэрэг юм аа. Амен. Хэрвээ нүдэн чинь харагдчих байгаа бол очих хэвээр юм. Тэгэд ятгах хэвээр юм аа. Тэгэд гэрчлэх хэвээр. Дагуулна, авчрах хэвээр юм аа. Амен. Тэгхгүй бол тэр хүмүүс харанхуу дотор, хоосон дотор, хоосон харанхуу болно, хувирч бурхны алдрыг тэд нар гутааж байгаа юм аа. Бурхны алдар байчаач тэр алдрыг нь үхэр, хад чулуу болгон хувирж байгаа учраас бурхны алдрыг гутааж байгаа. Бурхан алдраа гутаалгачаал зогсч идэг нэг нь биш байхгүй юу? Бурхан алдраа гутаалгадаггүй. Бурхан түүний төлөө ажилдаг эсвэл тохирсон шитгэлийг нь оноодаг юм аа. Амен. Тийм учраас сайн мэдээ тараах нь сайн дурын хэрэг биш юм. Сайн мэдээ тараах нь албан ёсны үүрэгч нь юм аа. Албан ёсны ажилч нь юм аа. Албан ёсны дуудлагч нь юм аа. Амен. Амен. Бурхан өөрө, тийм ээ? 10 одоо бидний 5 6 дугаар эшлэгийг харах юм бол өөрөө ажилна. Өөрөө зүтгэнэ гэж хэлж байгаа. Алдраа мод чулуунд, зугаа цэнгэлд, мөнгөнд завхаарлд өгдөг бурхан биш ээ. Баал Ашерад алдраа өгдөг бурхан биш ээ. Алдрынхаа төлөө би өөрөө ажилна. Аваа дэрээ. Би чамтай цуг байгаа гэж эзэн хэлж байгаа юм аа. Амен үү? Амен. Тийм учраас бид нар тэр хүнийг аврагдана, аврагдахгүй, өөрчлөгдөн, өөрчлөлтөхгүй, аа мэдхгүй, тэр бидрийн ажил биш. Тэр бидрийн бодох, бидрийн санаа зовх зүйл биш юм аа. Харин бид хэн ч өсөн явж очоод гэрчлэлээ ярь. Чамд гэрчлэл байгаа үстэй. Чи бурхнаа мэдж байгаа үстэй. Тэр мэдлэгээ хуваалц. Тэгээд цуглаан руу, бурхан руу өр. Хамтын төв цуглаан байвал сайн. Ойрхон чуулганд байсан ч болно. Өр. Дагуулад авчир. Бурхан өөрөө ажиллах болно. Амен. Бид нар үнийг яг л айдсгүйгээр итгэл найдвар дотор хийх ёстой юм аа. 2024 он гэдэг гайхалтай сайхан жилийг бид нар төгс юм аа. Бидний амьдрал эзэн дотор үнэхээр талархал дүүрэн байна. Бидний амьдрал олон бэрхшээл зовлон байгаа. Гэхдээ зүгээрээ бидэнд бурхан байгаа юм аа. Бидэнд хамгийн том найдвар мөнхийн найдвар байна. Тэнгэрийн улсын амлалт бидэнд байна. Ариун сүнс өөрөө бид нартаа цуг байгаа.
Бид өөр юу хэрэгтэй юм бэ? Бид авч бол хамгийн том баялагийг авсан хүмүүс юм аа. Тийм учраас цаг зуурын амьдралын зовлон биднэрт тийм том асуудал бэрхшээл ерөөсөө ч биш юм. Тийм учраас бид нар яах вэ? 2024 онд гэрчлэцгээе. Сайн мэдээ тараая. Дуудагдсан охид хөвгүүдийн төлөө явцгаая. 12 сард сардаа 1 хүн эсвэл 2 хүн авчирна гэсэн ариун зориг өөртөө тавь. Зоригтой бай. Тэр хүмүүсийн араас яв. Залбир, дагуулж авчир. Амен үү? Хажуудлын өндөд хэлдэ. 12 хүнийг авчирья. Сардаа 1 хүн шүү. Тэр хүнийг авчирья. Яг одоо бодогч байгаа. Тэрийг л авчирмаар байна гэж байгаа. Яг тэр хүнээ л авчир гэж хэлж байгаа байхгүй. Яг одоо хин сан бодогч гэнэ үү? Тэрийг л авчирх гэсэн. Тэрийг л авчирхсан гэж байгаа бол Бурхан яг л тэр хүнээ л авчир гэж хэлж байгаа. Амен. Тэгэхээр тэр хүний төлөө зориулах ёстой гэсэн үг. Бурхан ажиллана гэсэн үг байхгүй. Ариун сүнстэнд одоо хэлж байгаа гэсэн үг. Амен үү? Амен. За тэгвэл гэрч нарын үүрэг нэгдүгээрт нь дуудагдсан хүмүүсийг авчирх ёстой байна. Тэгвэл гэрчийн үүрэг хоёрдугаарт нь ямар хүмүүс яа гэвэл нүдтэй боловч сохор, чихтэй боловч дүлий хүмүүсийг. За өнөөдрийн Исаия 43 дээр хэлсэн байгаа тийм ээ 8 дээр нүдтэй боловч сохор, чихтэй боловч дүлий хүмүүсийг авчирхтун. Энэ одоо ямар хүмүүс вэ? Бид нар өмнө нэгдэр дуудагдсан хүмүүсийг авчирхсан бол энэ хүмүүс нь дуудагдаагүй хүмүүс гэсэн үг. Өөрөлдөх юм бол түрүүний дуудагдсан хүмүүс дотор нүдтэй боловч сохор, чихтэй боловч дүлий хүн бас мэрсэр байдаг. А харин энэ хүмүүс жоохон ялгаатай. Юугаар ялгаатай вэ гэвэл хүсэлгүй байдаг. Хүсдэггүй. Тэдрийг сүмд урьхаар тэдэр хүсдэггүй. Тэдэрт ярихаар сонсдоггүй. Мэдсэн ч мдээгүй царайлдаг. Ойлгож байгаа ч ойлгоогүй. Ийм хүмүүсийг болоход юу гэж хэлж байгаа Библи? Нүдтэй болов сохор, чихтэй боловч дүлий хүн. Тэглээгээд Бурхан ажиллахгүй юу? Үгүй юм аа. Бурхан ажилтг юм аа. Бурхан тэр хүнийг аврах хангалттай чадалтай юм. Харин гэрчтэр бид нар очих ёстой. Дуудагдсан хүмүүс тэр очиод амьдралын гэрчлэлээ яриад дагуулад ирнэ. А нүдтэй боловч сохор, чихтэй боловч дүлий хүмүүс тэр очиод амьдралын гэрчлэл дээр нэмэх баталгаа өгөх ёстой. Баталж өгөх ёстой. Бандан тас, тэ? Яг ингээд хочлоо одоо ядагчлээ нөгөө нэг ингээд татаад гаргалаа. Хөзөр тоглохоор тэ? Гарцаагүй гээд хочдөг штэ. Тэрэн шиг гарцаагууд нь хийх хэрэгтэй юу? Гарцгүй болох хэрэгтэй гэсэн үг. Тэгэхэд бид нарт зэвсэг хэрэгтэй. Тэр бол Бурхны үг. Тэр бол сайн мэдээний цэсрэл энэ ном юм аа. Амен. Амен үү? Тэр энэ номыг манай цуглаан орчуулад гаргасан. Манай Yontcom байна. Гахалтгаар ингээд хөвллийн ихийг бэлдээд ингээд ийм гоё зураг мураг хийгээд гаргацсан байгаа. За энэ номыг өөр юм болгоч аваа. Хүн болгоно өөр юм болго. Энэ дотор сайн мэдээг тийм ээ маш одоо гайхалтайгаар битсэн. За манай ган төмөр байна орчуулсан. Би редакторлсан байгаа. Жохон алдаатай байвал би төрийн л буруу гэсэн үг шүү. За тэгээд энэ номыг биш тэ тийм ээ. Яах ёстой вэ гэхээр сайн мэдээний маш гүнзгий үннүүдийг битсэн. Зарим сайн мэдээний ном өнгөцхөн байдаг. Гэтэл энэ дэр маш гайхалтай. Яг Ром 6-гийн 23 дээр ярьдаг бүх агуулга байгаа. Нэмээ жишээ байгаа. Тэгээд батлах асуултууд, оншлох асуултууд. Вау, энэ бол үнэхээр супер юм бэлээ. Супер юм бэлээ шүү. Энийг бүр нь өөр юм болгоод тэгээд тэр нүдтэй болоо сохор, чихтэй болооч дүлий хүмүүс байгаа штэ. Мэдж байгаар нь мэдхгүй царайлаад байгаа, сонсорноо сонсоогүй царайлаад байгаа. Тэ хүсэлгүй аа ядарга тэгжилээд яста тийшэл явахгүй шүү гэсэн хүмүүс тээр очоод гарцаагууд нь хийх хэрэгтэй байхгүй. Энэ номоо барьж очиж хагаад мэддэг хүн шиг яриад тийм ээ. Өөрийнхөө гэрчлэл дээр нэмхэн ярь. Тэх юм бол Бурхны үг өөрөө ажилтдаг. Бурхны үг өөрөө тэр хүмүүс батлна. Гарцаагууд нь орлох болно. Амен. Амен оо. Бидний эзэн бурхан ба сайн бурхан юм аа тийм ээ. Тэгээ манай нөхөр бол бас үнэхээр яг ийм хүмүүсийн нэг байсан. Нүдтэй боловч сохор, чихтэй боловч дүлий. Тэр бүгдийг харж ирсэн. Би яаж үйлчилж байгаа, би яаж номлож байгаа, би яаж явж байгаа, би яаж зориулж байгааг. Тэр бас бүгдийг сонсч ирсэн. Тэгсэн ч тэр хараагүй царайлсан, сонсоогүй царайлсан. Харин бурхан гарцаагууд нь хийсэн. Тэгээ тэр аврагдсан. Өчтөр өрөө нөхөр маань амаараа залбираад Бурхныг хүлээ авсан байгаа. Амен. Хэдийгээр айдуухан ч гэсэн тэр залбирсан байгаа. Амен. За энэ бол миний хувьд маш том гайхамшиг учраас би ярьж байгаа бохгүй. Түүнээс манай гэр бүлийн амьдрал нэг хамаагүй л дээ. Гэхдээ
Үнэхээр миний амьдралд маш том гайхамшиг. Би бол тэр бол өстө мөрөөдөл байсан баггүй. Хизээ болох бол та гэсэн болтгол юм байна. Бурхан дотор Есүс эзэн минь ээ. Амен гэж хэлээ залбирсан байгаа. Амен. Үнэхээр талархаад барсгүй. Тэгэхээр бидний хувьд бол та аа энэ боломжгүй гэх юм байхгүй маа. Бид өөрийн бодлоор оншилж болохгүй маа. Харин бид нар очоод ярих ёстой. Аа бүр болохгүй бол номоо барьж очоод ярих ёстой юм аа. Тэгээд тэр хүмүүсийг эзний зам руу авчрах хэрэгтэй юм аа. Ром 1:18-19 дээр ингэж хэлсэн байдаг. Үннийг зүү бусаар нуун дарагч хүмүүс юм. Энэ үннийг зүү бусаар нуун дарж байгаа хүн болвол нүдтэй болоо согорчхтээ болоо дүлийн хүн байхгүй. Үннийг мэдсээр харсаар байж мдээгүй хараагүй царилж байгаа нь зүү бусаар нуун дарж байгаа. Энэ хүмүүс ямар хүн бэ? Итгэл сүсэхгүй хүмүүс. Итгэл сүсэхгүй байдал ба зүү бус явдал гаргачихад зүү бус явдлын эсрэг бурхны уур хилэн тэнгэрээс илчлэгддэг. Яна бурхны уур хилэн илчлэгдвэл ямар аймар юм болно гэж бодчих. Аянг нэрхэхээс ч аймар юм болно. Тийм ээ? Яагаад гэвэл бурхны тухай мэдэж болох зүйл тэдний дунд илэрхий байдаг агаад бурхан үүнийг тэдэнд ил болгосон юм аа. Ил болгочоод байхад мдээгүй хараагүй сонсоогүй царилж байгаа хүмүүс бол нүдтэй болоо сохор, чихтэй болоо дүлий хүмүүс юм аа. Яг энэ нь хүн төрөлхтний нүгэлт мөн чанар юм аа. Харж мэдж болохыг илэрхий байхад харахыг мэдхийг сонсохгүй байгаа хүмүүсдэр гэрчнэр бид нар явж очоод батлах хэвээр. Батлах хэвээр. Зөв гэдгийг 9-р эшлэлдэр ингэж хэлсэн байгаа. Эсийг харъя. Арт түмнүүд хуран шуулж. За нөгөө хүмүүсийг хэлж байгаа байхгүй. Бүх үндэст нь хамт цуглах болтугай. Тэдэд дундаас хин үнийг мэдүүлж үрдийн юмсыг хин бидний сонсох вэ? Тэгээд тэд нар ингэнэ. За тэгвэл хэлэлдэ. Тэгвэл тэр бурхан чи яг яаж ажилласан? Юу хийсэн? Тэ мэ? Гэж одоо тий. Тэгээд тэд зүвтгэдэж болохоор гэрч нараа авчирэг тэд сонсоод энэ үнэн гэж хэлэг. Өөрөлдөх юм бол тэр хүмүүс а нэрэ энэ үнэн юм байна гэж хэлтлэн батлах хэрэгтэй. Тим гэрч нарыг авчирч байгаа. Амен. Тим гэрч нар бол бид нар юм аа. Амен. Тэ мэ? Урдын юмсыг сонсоход зөв гэдгийг батлах гэрч нарыг авчираа. Тэд зүвтгэдэж болохоор гэрч нарыг гаргаж ир. Бид олвол тэр гэрч нар юм аа. Бурхан бол мөн. Бурхан бол зөв. Бурхан бол цор ганц. Энэ бол гарцаагүй гэдгийг логиктойгоор. Логиктойгоор. Ягаад гэвэл тэр хүмүүс логиктой учраас ойлгохгүй байгаа хэвгүй юу? Сонсоод байгаа хэрнээ? Мэдээд байгаа хэрнээ? Ойлгохгүй байгаа нь тэд нар хитрхийн практик бодит байгаа юмыг л яг логиктой 1:1:2 байх ёстой л гэж бодож байгаа. Тэр хийсвэр харагдахгүй мэддэхгүй бурхныг харсан мэт юм шиг яриад байгаа тэр хүмүүсийг сонсоод хараад байгаа ч гэсэн хүлээж авахгүй байгаа нь өөрөө тэгч чадахгүй учраас ойлгохгүй байгаа хэвгүй. Тэгвэл тэднэрт бид нар логиктойгоор баталж өгөх юм бол ийм номнуудыг хэрэглэх ёстой гэсэн үг. Энэ дээр логиктойгоор батлаа тавьсан байгаа хэвгүй. Яг теоремтойгоор батлаа тавьсан байгаа. Тим номыг өөрийн болгоод очоод батлах ёстой юм аа. Бид нар ийм мэдлэггүй учраас хийдэггүй байхгүй. Ягаад бол 2-3 алхаал 2-3 яриад юу ярихаа мэдэхгүй болохоор төгшөөдөг. Очоо зүгээр гэрчлэлээ яриад харин тийм ээ уг нь би хилээд л байгаа юм л да. Хилээд л байгаа юм л да. Дандаа өнгөцгөн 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 ярьдаг. Илүү гүн. Яг дотроо гаднаа биш дотроо харахгүй юм байна. Нэрэл юм байна да. Гитлэн ярих хэрэгтэй байхгүй юу? Тэгж батлах хэрэгтэй. Тэгжээж тэр хүмүүсийг бид нар авчрах болно. Амен. Амен. Бид үүний төлөө суралцах хэрэгтэй юм аа. Тийм учраас гэрчийн дуудлага нь яваад хүмүүсийг гэрчлэрээ авчрахаас гадна илүү суралцах гэдэгт итгэж байна. Бид нар суралцах ёстой. Сайн мэдлийг зүгээр ярих тарах хангалтгүй. Бид сайн мэдээ тараахад дуудагдсан хүмүүс ирж магадгүй. Харин сохор дүлийн хүмүүс бол ирэхгүй. Харин бид нар сайн мэдээ тараахаас гадна сайн мэдээ гэдгийг нь баталж өгөх ёстой. Яагаад сайн мэдээ болж байгаа юм бэ гэдгийг логиктойгоор Библийн ишлэлийн дагуу жишээтэйгээр гарцаагүй батлах ёстой. Тэрийг сонсоод бид нар тэр баталгааг хараад аа зөв юм байна гэж дотоороо хэлнэ. Наанаа хэлэхгүй ч болно дотоороо хэлнэ. Тэгснээрээ тэд дуудагдаж эхэлнэ гэсэн үг. Тэд дуудлагыг сонсох чихэн өчүүхэн төдий онгоно. Амен. Амен уу? Би үнэхээр нөхрийнхөө төлөө залбирсан. Бурхан минь өчүүхэн төдий ч гэсэн жоохон сэмхий гараад харанхуу ертөнцийн дотор тийм ээ. Гэрлийн туяа орж байгаа бол та тэрийгээр нь чихэд ороч. Та чихч ороо тэрийг нь бүр задлаад бүрэн гэрэл болгож өгөөч. Тэгээ бурхан өчгөр чихч орсон ямар ч юм. Амен. Өчлөөс бид нар үнэхээр сайн мэдээний тесрэлтийг химээр байна.
Өнөөдөр Монголын нийгэмд ямар харанхуй байна? Ямар те хүмүүс хоосон далдраа өргөж бүгд хоосон дотроо төрчихсэн байна. Бүгд энэ амьдралыг зуурдын гэж мэдж байгаа. Энэ зуурд амьдрал яаж ч амьдрсан яасын гэсэн бодолтой шуналтаа эзэмдүүлсэн. Тийм ээ айх эмээх ичих гэдэг юмыг мэдхгүй. Эсвэл одоо цөхөрсөн, гутарсан, шаналсан, өвчнөд баригдсан, донтолтонд баригдсан, өрөнд баригдсан, тийм ээ? Амьдрал нь асуудал, сэтгэлийн шаналгаа дүүрсэн ийм л одоо амьдралаар амьдарч байгаа байхгүй. Тэр хүмүүс өөр мөнхийн найдварыг өхийн тулд бидраас өөр туслах хүн байхгүй. Хэн ч туслахгүй шүү. Бид нар л хийхгүй бол өөр хэн ч хийхгүй. Тэрний төлөө бид гэрч болсон байхгүй юу? Тэрний төлөө бурхан бидэрт олон гэрчлүүдийг өгсөн. Хэрвээ бид нар тийм их гэрчлэл авчаад хийхгүй байгаа бол бид нар бурханы өмнө буруу байна гэсэн үг. Амен. Тийм учраас бид нар шийдвэр гаргаад явах ёстой юм аа. Бид нар цээжлэх ёстой, бүр нь ойлгох ёстой, өөр юм болгох ёстой. Тэгээ миний гэрчлэлээс гадна нэмээд логиктойгоор сайн мэдээг баталж чаддаг байх ёстой. Тэгснээрээ бид нар тэдгээр сохронч бай, дүлийнч бай, дуудагдсанч бай, хэнийг ч бурханлаа авчирна, бурхны тийм ээ алдрыг алдар болгох боломжтой. Бурхан өөрийнхөө алдрын төлөө угаасаа өөрөө ажиллана. Бид нар энэ бүгдийг зүгээр хийхэд Бурхан бид нар механик ажиллагааг бурхан автомат ажиллагаа хийж эдг. Бид нар бол механик үйлдэлтэй хийж байгаа байхгүй очоо сайн мэдээ яриа ятгаад кофе авч өгөө дагуулж энэ чинь зүгээр механик юмнууд. Харин бурхан цаана маш том сүнслэг автомат зүйлсүүдийг хийж байгаа. Тэдний бодол санаа ухамсарт бурхан бидний төсөөллийг давсан олон зүйлийг бурхан хийж эдг юм аа. Амен. Манай цуглаанд сайхан сайн мэдээ сонсож орчихсон хүмүүс олон байдаг. Гэтэл одоо тэд аль хэдийн дуудлагатай усна. Одоо тэд алсын араатай. Тэд одоо Библийн сургуул эсний алдрын төлөө зогсох халуун сэтгэлээр шатчихна. Тэрийг хэн хийсэн юм бэ? Тэрийг эзэн автоматар тэдний дотор ажиллаж хийсэн байхгүй юу? Түнс би хийсэн юм биш. Бидний хийсэн зүйл бол зүгээр л нэг механик хэдэн хөдөлгөөн. Би зүгээр нэг encounter хийсэн, би зүгээр нэг шин дахиа хийсэн, баптизм хүртээсэн, бидний хитсэн үед нь очиж хоёр үг хэлж өгсөн, залбираад өгөхөрн залбирч өгсөн. Бид нар энээс л хийх чадваргүй. Тэрийг л бид нар хийсэн. Харин бурхан хэд дахин 10 дахин 100 дахин нугалсан их ажлыг тэнд хийсэн байгаа хөөхгүй. Амен. Тийм учраас бид нар хийх ёстой юм аа. Тэгжээж бурханы ажил үр дүнтэй тууштайгаар хийхдэг юм аа. Амен. Хажуудлын өндөд хэл. Сайн мэдээг баталдаг гэрч болё. Суралцъя. Илүү суралцъя. Амен. Амен. Би сурсан, би мэдсэн гэж бодохгүй байцгаа. Даруугаар илүү суралцгаая. Тэгээд 2024 онд бид нар яг л ийм амьдралын чиг баримжаатай амьдрыг. Тэгээд бидний энэ амьдрал угаасаа бэрхшээл зовлонтой байна. Тэрийг битгий нэг асуудал болгоо. Битгий асуудал болго. Мэдээж тэр асуудал мөн. Гэтэ тэрэн дээрээ шаналаа тавил сайн мэдээ дараах ирч хүчээ бардаг. Нөгөөдгээр шаналсаар байгаад сайн мэдээ дараах хүчгүй, сонирхолгүй болоо өрчдөг. Тэр байвал байж л яг Тэр байлаа гэдэг яа дэ дандаа байна. Угаасаа байна. Энийг шийдсэн ч өөр юм гараад ирнэ. Одоо би ингээд 50 нас хүрээ харсан чинь тий Тэр асуулыг шийдсээр явтал нэг мэдсэн чинь одоо бүр шинжтэй цэвэршлийн насан дээр гармоны өөрчлөлтөнд ороод хүссэн өсөөг хямрддаг болж өглөөнийгөр оройнийгөр байнгын хямралтай байж байдаг. Тэгээ бүр дассан шүү дээ. Дандаа л хямрчээд нэг үйлэл нэг инээгээл нэг хашгираал нэг баярлал ингээд сонь сонь болол тэгдэг ч яадаг ч вэ? Миний үндсэн хийх ажил бол сайн мэдээ дараах Бурхны үгийг заах хүмүүст очиж хүрх энэ залбирал энэ юм. Энийгээ л бид нар хийдгээрэл хийгээл явна. Тийм учраас бид нар тэр бүгдээс болж сатарах хэрэггүй маа. Бүгд өнгөрн ноддог. Бид мөнхийн зүйл дээр илүү төвлөрөх хэрэгтэй байна. Амен. 2024 онд олон хүнийг сайн мэдээрөө дагуулсан эзний гайхалтай гэрчүүд байгаасаа гэж хүсэж байна. Бурхны алдрыг харуулсан өөрөө ч алдарчдаг. Бурхнаа ч алдаршуулдаг. Өрөөл бусдыг гэсэн бурхны алдар болгодог. Хоосноос эргүүлсэн. Ийм итгэлийн баатрууд хамтын төвчүүд байгаасаа гэж хүсэж. Амен. 2024 он маа цуглаан 3 мөргөл өрөх гэж байгаа. Өглөөний 9 цагийн мөргөл, 11-ийн мөргөл, 1 цагаас өсөр залуучдын мөргөл. 3 мөргөл 300 итгэгч байгаасаа гэж хүсэж. 3 мөргөл гуруулаа дүүрэн байгаасаа 300 итгэгчтэй цуглаан болмоор байна. Тогтмол хамрагддаг. Амен. Бид аль хэдийн юм болох болсон. Ягд бол аль хэдийн 300 байтугай 30,000 хүн манад ирсэн байхгүй. Гэтэл бид нар ухраа олохгүй явсаар байгаад өнөөдөр ингээл эннээсээ хэтрэхгүй байгаамаа. Харин бид энэ 24 онд заавалчгүй энийг хийх ёстой. Заавал бид нар акс төвшил гаргах. Бид үнэхээр бурхтны гим нүгэлтэй байгаамаа. Амен.
бид нар залхуу хувиа хийсэн байгаа. Тийм учраас хийхгүй байгаа хэвгүй юу? Энэ жил харин бид нар сайн мэдээ тарая. Явцгаая. Аврыг хүмүүсийг дагуулцгаая. Амен үү? Амен. Ажлын өндөд хэлдэг танд гэрчийн дуудлага байгаа. Дуудлаганда итгэмжтэй бай. Тэгвэл хаатын өмнө зогсноо. Тэгвэл хаатын өмнө зогсноо. Амен. Ажилдаа тийм ээ чадварлаг хүн хаатын өмнө зогсдөг юм аа. Хааны зиндааны хүн болно л гэсэн үг. Тэрийг чинь бурхны алдар гэж байгаа байхгүй юу? Та эгэлж ирээ нэгэн байж болно. Гэхдээ таныг хаан шиг нэгэн ч сонсдог хүн болно та. Тийм хүнд ч очоод та сайн мэдээг батал чаддаг, тий аврал дагуулддаг, тийм гайхалтай хүн болж хувирах болно. Амен. Таныг тийм хүн байгаасаа гэж эзний нэрээр юрэж байна. Хамтдаа чанга дуугаар залбирая. Намайг гэрч гэж хэлсэнд баярлалаа. Гэрчийн дуудлага биелүүлдэг хүн болгож өгөөч. Намаа хөтлөн дагуулаач эцэн минь ээ. Хамтдаа сайн мэдэн суралцахад туслаач. Өөрийгөө голохгүй. Эзэн бурхан танд итгэн найдан суралцахад туслаач. Хамтдаа залбирая. Чанга дуугаар залбирая, амаа нэгэ залбираараа бүгдээрээ, эзний дуудаа залбираараа. Халелуя, хайр ивэл нэгүсэл дүрэн бурхан аваа. Та бидний гэрч хэмээн дуудсанд баярлалаа. Эзэн бид таны гэрч шиг амьдарч дуудагдсан хүмүүст гэрчлэн дагуулж ирдэг. Нүдтэй боловч сохор, чихтэй боловч дүлийн хүмүүст батлан дуудлаганд авчирдаг хүмүүс болоход туслаараа. Та бидний үтэн ерөөж 2024 онд хамтын төв чуулганыг өсгөж үржүүлж эзэн бурхан минь таны алдар болгон та ерөөх болтугай. Тандаа бүх алдрыг өргөж үгийн төлөө талархаж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен.